За би энэ ганц хоёр зүйлийг бас хэлье гэж ингэж бодож байгаа юм аа. Манай энэ улсын хурлын гишүүн Ганнибал ард иргэдэд ташаа мэдээлэл өгөөд түүнээс нь болоод ард иргэд бухимдж байвлэх баярлж яадаг ийм сонир хүн байгаа юм. Би бас хэд хэдэн зүйл дээр харсан юм. Тэгээ тухайлбал би улсын онцгой комиссод талархаж байгаа юм. Хүн амын дунд коронавирусын халдвар гараагүй байхад уушиг ордуулагч ЭКМА аппаратыг тухайн үеийн шатар сайд инг төвшин улсын онцгой комиссод хилцүүлээд аваад өчгсөн. Одоо тэр нь бэлэн байгаа. Хоёр дахьыг нь одоо манай улсын онцгой комисс авцсан байна. Тэгээ гурав дахьыг нь авах нь 3 сая хүн амтай улсад 3 бол хангалттай гэж үздэг энэ дэлхийн үндэсний байгууллагын тооцоо байна. Тэгээ мэдгүй зүйлээр мэдэмхээрээ 100 ЭКМА аппарат авцсан байсан бол 100 хүнийг аврах мэт ийм ташаа зүйлээр ард иргэдэд бухимдуулж болохгүй. Яг бол коронавирусын халдварын үед энэ бухимдал бол стрессийг бол их нэмэгдүүлдэг, дархлааг бууруулдаг. Тийм учраас улсын хурлын гишүүн ийм хариуцлагагүй байж болохгүй гэдэг би бас Ганнибалд анхааруулж байна. За хоёрдугаарт би улсын онцгой комисс засгийн газартаа талархаж байгаа юм аа. Хичээнгүйлэн ажиллаж байгаа. Улс орон ард түмний аюулгүй байдлын асуудал ярьж байхад хариуцлагагүй ажилладаг засгийн газар онцгой комисс гэж байдгүй юм аа. Тэрний жишээ нь юунаас харагдаж байна гэвэл одоо миний сайд байх үед амьсгалын аппаратыг бид нэг 500 авсан байсан. Сая 1000 шахмыг авсан гэж ямар сайхан дарга, маш сайхан мэдээ өгч ин. Өнөөдрийн байдлаар түүнээс 10% нь ч бид ашиглаагүй байгаа. Юу яцсан шүү дээ. Тийм учраас бол энийг бол одоо эрүүл мэндийн салбарынхан маань бол яг хэрэгтэй үед нь бол ашиглаад ингээ хүмүүсийн хаан амь насыг авраад явах боломжтой гэж үзэж байгаа. За гурав дахь нь би улсын онцгой комисс талархаж байгаа зүйл бол манайхан бол гэртээ тусгаарлаж чадахгүй. Тийм боломж муутай амьдрал ахгүй хэцүү шүү дээ. А энэ гэр орондоо тусгаарлах боломжгүй гэрийнхэндээ халдвар тараах гэдэг хүмүүсийг тус нь тусгаарлаж байгаа юм билэ. Ийм шийдвэрийг манай онцгой комисс гаргаж чадсан. Тийм учраас бол энэ тархалтыг одоо бууруулах ийм боломжуудыг бол үе чадтай бүрдүүлж яах гэж бодож байгаа. Бид засгийн газар улсын онцгой комиссаар гоочлогоосаа илүүтэй харин улсын хурл байнг. За сарын гэлгшүү нэмэлт юм уу? Энэ засгийн газар улсын онцгой комиссаар гоочлогоосаа илүүтэй улсын хурл байнгын хороо гишүүд бүлгүүд ямар дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна вэ гэдэг тал дээр санаачлагтай ажиллах хэрэгтэй гэж би ингэж бодож байгаа юм. Үүнээс одоо эрүүл мэндийн цагдаа онцгойх нь яаж ажиллаж байгааг би дунд нь ажиллаж байгаа хүний хувьд мэднэ. Ёстой амрах цаггүй л ажиллаж байгаа да. Тэгээд дээр нь одоо ингэж дарамт учруулдаг байх шаардлага байхгүй шүү. Харин эсэргээрээ дэмжих ёстой. Би өнөөдөр эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудыг энэ төр засаг маань шагнаж урамшуулах чиглэлээр санаачлагтай ажилласаа гэж бодож байна. Энэ хүмүүс бол гавьяатай хүмүүс шүү. Яагаад энэ хүмүүсийн ажил хөдөлмөрийг нь үнэлээд бусад нь үлгэр дуурайл болгоод алдаршуулад ийм урам зориг нь ингээд нэмэхгүй эсвэл ингээд дарамт өчрүүлээд ийм юм бэ? Үүн дээр би анхаарч ажиллах хэрэгтэй гэж бодож байна. За хоёрдугаарт энэ тусламж төсөв төслийнхөө нэг тайлбар тавьчих. Бүгдээрээ л нэг идэж уусан юм шиг ийм яриад иргэдэг бухимдуулаад энэ бухимдуулж болохгүй гэж бид ойлгож байгаа шүү. Тэгэхээр энийг тайлангаа эхнээс нь өнөөдрийн хүртэл сайхан тавиад хэдэн төгрөг ороод ирсэн хин хэдий гэдэд дууцсан. Тэгсэн мөр хууль хяналтын байгууллагад нөгөөд хэдийгэнд нүүнд нь зарцуулсан. Тэр тайлангаа нэг орон даяар тавиад энэ асуудлыг нэг тийш нь болох хэрэгтэй гэдгийг би одоо албан ёсороос улсын онцгой комиссаар хэлье гэж ингэж бодож байна. Тоо сорон гэлэх шүүг хүллээ.